Юу бис яарад гээд нэг хальт крем тавьсан юм. За. Амиг хөхмөлтч юу. Ээж сайн уу? За тий. Чи юу наваад бүрчээ штэ гоё. Баярлаа. Чи юу сайн уу? Оо бүх дөө. Миний мац. Арай амиг гоё заяа би тэнд амсалах гад. Энэ илүүд ч гаж гаж юм ерөөс ороогүй. Шивэт цай. K-pop зүйлээ K-pop зүйлээ та яах вэ? Түүгэн хараа гэж та хайрцаг хайрцсан. Өстэй байцсан. Нэг эксагийнх нь нөгөө нэг Монголоос ирэхтэй. Шивэд бүгд ирчихс нэг хүн ийм цаг амар гоё гэж хэлсэн гэдэг энэ цаг хайжж аваад байна. Хин номер пэйж биш гэдэг юм. Би ч нэгэ тэрэг тэгээд автчихв. Энэ чинь тэр явлаа юм шүү дээ. Наач таних тэр төвшөв. Энэ тэр төвшөв их юм. Миний би угаад тэгэл. Энэ нэр гоё юм байна. Янз юм байна. За, нэг хоёр. Та шууны жиргээстэй янзыг сонсгоч ч тий. Шууны жиргээ юу мем суралтын жиргээ юм. Шоуны ястаг гоё сонсох тий. Энэ өглөө үүрээр нөө дагнач ингээд 3 4 цаг сэрчээд байгаа шүү дээ. Тэгээ үүрээр ингээд нөө балконы хаалга онгойлгоод ингээд чагнахаа бүр илүү гоё тоглолт юм байна шүү дээ. Би нөө өглөө нөө 5:30 25 гээд ажилдаа явж хахад ойд оцоо чи шууж чи. Ямар сэрдэг юм шүү. Харин хол одоо идэж эхэлх юм уу? Харин хол идэх юм уу? Харин яага хүлээгээд. Харин залбирах гэдэг юм бах гэж бодлоо танаас яваа. Ямар шашинтай болцгоо. Танаас нэг ам хүрэхгүй болохоос би бас айгаж байгаа. За айл гээ ийзэн ам хүрч иж араа. За минийх юм биш үү? За өнөөдрийн хоол ямар хоол гинэ? Энийг чи гоё тайлбар. Дэлгонги баб. Бичээд эхэлсэн юм уу? Одоохон хоол идсэний дараа бичихгүй яах вэ? Та яаж хоолгүй болчихоц вэ? Тавгүй болчих шээ. Аа за. Хав хаасан болчих шээ. Зүгээр ээж идээ. За за за. Тэгэхгүй бол ингээд бүгдөөрөө хоол идэхгүй л хэзэн байвал. Хоол идэхгүй бол эрэхтэй бол хэлээрэ. Хоол идэхгүй бол. Өгөн кебаб ч юм байж идэх үстэй. Аа. Юуны ресторан кебанаас хэдүүлээ шижиглээ идэж чаддгүй шээ. Тэгэж удаад би гэр араар кебаб хийгээ. Энэ нь өстой гоё юм байна. Ногоотой болохоор тий. Тэгээ жоохон зихэрлэг амттай юм шүү тий. Тийм үү? Тийм ээ. Тэгээ тэр дээр соус нь тэр юм шүү. Шал гэдэг нь гоё шүү дээ. Миний ч ямар хурдан гамбир хайрцсан юм. Зөв 100-аа 40 өдөр шүн та нарыг унтчихад. 100-аа хайрцсан шүү дээ. За тийм бэлэн гурил өйд үзтээ. Sorry. Энэ гурил нөгөө нэг гурилтай адилхан байна уу өөр нь? Арай зузаан. Зузаан байна. Тэр бүр гоё юм да. Тийм. Тэр чинь карматаа ингээс сүхө хоёр болчихдаг. Тэр завсраар нь хийдэг гэдэг. Аа бас. Тэр нь болохоо зузаан талхна хаа. Тэ энэ карма аа. Энэ бас ийм байгаа. Бас тэр чинь бас ийм хөө гурилаар ус байдаг. Тэгэд ингээд зэрэг сүхө хоёр сүхтчихдэг ингээд. Наач яаж сүхтгөөр юм. Түүш нэг энийг Монгол дайч чиглэлтэй. Уур толгоноос нь авч яваад тэгээд юус энэ чадаагүй. Энэ шиг хий чадаагүй. Байж байгаа захаар одоо нэг уутыг нэг үнээр явуулах гэж явуулдаг. Монголд тэгээ яг ийм гурилаар ингээ хийсэн кебаб дээр чи тээ. Байдгүй. Гоё шүү дээ. Ном дөнер кебаб гэдэг. Тэ дөнер кебаб. Шиш кебаб дээ. Дөнерч гэдэг юм л үүтэй тээ. Кок. Кок. Үүтэй. Хани. Үгүй ингээд би юу гэн ямар харагдаж чинь зүгээр өөрийгөө контролд авахгүй шүү дээ. Миний хайр нөрөө яваа гэдэг юм шиг. Аа хадлал. Тэр бодлогоо санаасан байна. Ямар ээ. Нүц гар хилчих. Шинжгөө кино үзсэн. Ур чин нөгөө юм монтажлж байгаа. Тэгээ ирээн дээр уншиж байгаа хооронд нэг сериал эхлүүлчихгүй. Тэгсэн чи дуусгаж чадах. Тий, тэрийгээ дуусгаж чадах. 3 дугаар анги. 3 4 хүртэл кино. Ямар нэртэй? Дээрм гэдэг нэртэй Америкийн Netflix-ийн хэсэг сериал лээ. Йоо, янзтай. Ойр тийм сериал үзэг. Яа, хурцлаар бүгдийн талаас хавал. Харин одоо чи хүүлээ дууссан бол. Хөөхөд тэр. Аа, тэрхэнд нь юу ячил. Зөв үү? Хана гоо. Гүй хилээрээ яах юм бэ? Тэр модон дээр зөндөө ийдэж шүү. Тэр модны нөгөө цэцгэнийхэн баг.
Чи л өөрөө зүгийг ян зүрийн болгож оролдохгүй зүгий чамайг яахч бай. Чаа бүтэн юм нэг болчих. Энэ амир жоохон жоохон идэх юм аа тийм хоёр. Ари пигүр удаад байгаа аахгүй юу? Өгдөл чинь. Тэгэл энэ давсар ингэж ихэд оруулна. За. Оо, адам нэг хүн гихрэн. Талбайх наараас ил гайгүй хөтэй наш. Тийм. Ах, суши. Арахгүй юм байна уу? За ингээл охноо гихрүүлэх гэж байна. Өөрөө гихрээд байгаа юм сойно. Талхан уу тань амар халуун байна. Уулын салхилаар малгай тавьчих гэсэн чи. Яг хин тий зүгээр юм амар халуун байна. Гэвч тэнд наадмын сонголт юм. Өчтөө малгай нуучи яасан. Тэдрийн харин цуцаа мэн гэсэн малгай юм. Амар юм чи. Хин Монгол юм чи. За. За эхэлцэн үү? Эхэлчлээ. Үу за, хорилаа. За юу гэж бодож байна та? Юу гэж бодох вэ? Ба өнөөдөр биг пипн фамилигаа хоёр дахь дугаар оруулах гэж сууж байна. Аа. Хоёр дахь дугаарын зочин влогч юм ээ байгаа. Тийм. Тана гэрүүлд өнөөдөр чачаад ирж байна. Их сайхан хоолор дайлж байна. Баярлалаа. Намайг Солонгон айштын овдис гэдэг. Өөр юм яриач. Хаатан таатан сайн л та. Тэгэл би өнөөдөр хоол хийлээ уу. Тийм. За би хүнийг ивч аа. За. За та ихний контентыг үзсэн үү? Үзсэн. Тэгээ дан ямар санагдав? Та яг санагдсан юм аа яг үнэнгээр нь хэлээ. Яг үнэнгээр нь. Та надад утсаар ярихдаа юу ярилаа? Яг үнэнгээр нь хэлэхэд. За. Тэ. За зүгээр ихлэ шүүмж хэлэхэд бол дуу жоохон сул байсан. Нэг а хоёрт бас жоохон дуран атаархаг төр. Яг тэр доороос одоо залуу юм. Тэр миний бологч эмээгийн юун дээр хүч төрөн орж ирж байна. Байсүр ганхуулах гээд юм. Байсүр ганхуулах гээд жоохон хураа атаархаг төр. Өнөөдөр амарсан өдөр хар гүхэгэрэ бүгд төр. Тэр амарсан өдөр амарч чадлагүй хар гүхэгэрэ. Хар өөрөөр босоод хараач. Байсүр алдагдах гээд. Байсүр алдагдах. Шинэ бологч эмээ гарч ирсэн гэж байна. Байсүр ганхах гээд магадгүй өндөртөө одоо тэрхээр сандраад тий. Яа. Хар ирж ирээ өглөөс ирээ. Хар ирж ирээ тэгээд ингээд тий. Тэгээд одоо нөө нэг гээд хоёр ор байдаггүй гэдэг шиг нэг юу хоёр юу байхгүй. Яа. Болохгүй гэж. Хоёр бадагч юм байж болохгүй байх гэж бодлоо. Тэгээд нэгэрэл би тань нэгэрэл. Нэгэрэл би тань би тань гэж. Нөгөө тэгээ чиих гэж санаа. Тэгээд ороод төрлөө. Нэрээ юу ээжэд бас нэг нэр өгөх юм биш те блогч имэй гингүүтэй та ямар нэртэй болмор блогч имэй хоёо блогч имэй гэ жижиг гэхэлэр чи жижиг гэдэг блогч охин байдаг штэ а тийш нэ жижиг жээж штэ би ч үгүй тэгээс адилхан болчиход байгаа байхгүй юу андуурагдчих штэ нөгөө блогч охин та блогч имэй хоёр юм аа тэгээ те ээжиг ямар нэрээр гоё яах вэ харин та өөрөө бодож байгаа нь гоё нэр өгч Ардын анаа жижиг гэдэг байхгүй юу? Хэлнтэй мэрэгэн хаа гэдэг. Хэлнтэй мэрэгэн. Яг өөрөөсөө зүг халдуулах гэдэг нь шүү дээ. Тэ. Манай юунууд эхчнэрийн хүүхдүүд бол имэй ээжиг швед имэй гэдэг нь тэ. Швед имэй. Тэ. Шведэд байгаа нэг чэйч гэдэг. Аа. Таны швед нэр хий. Миний швед нэр үү? Виктория. Виктория юм уу? София. Эсвэл швед нэр биш нөө? Софиа. Ого ого. Эц та хүртэл шинэ нэр өгөхгүй. Швед аюун гэж дууддаг. Харин эдгээр яг тэр дуудаад байдгийг. Би яг ингэж энгийн хүндэн дээр яг аюун гэж бичээстэй байхад тэд нар аюун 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 гэж. Аюун аюун гэж. Тэг бичсэн ч гэсэн аюун гэж бичдэг байхгүй тий. Хей аюун. Чи цаад утгаараа айх түн гэж байгаа юм биш үү тий? Аюун гэж чинь тэгээд гэхдээ яг ингэж үндэстэн гэж хэлээ намайг өөр өөрөөр үндэстэн үндэстэн өөр өөрөөр одоо манай гэрэх хүүхэн намайг аюун гэж дууддаг байхгүй. А тэгэхэд нөгөө одоо турк мурк гэдэг нь яг аюун гэж дууддаг. А тэгээд туркаар аюун гэдэг нэр нь юу гэсэн одоо утга тав гэхээр зэрэг хүүхдүүд тоглохдоо наашраа тоглоё гэдэг нь шүү дээ тий? Яг тэгэхэд аюун аюун аюу гэдэг дууддаг гинэ. Тийм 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 нэгтэй тийм байж утгатай илэрхийлтэй адилхан.
Аз яг орон орныхаа яг зүв буруу удаад байгаа байхгүй. Апрыгийн тэр манай хитэн. Та тэгээд нөгөө шивэди ойлё гэдэг нэрийг өгчөч өөртөө. Яг буруу зүрхээр хэлчихэд тэр нөгөө баримтан дээр яг нөгөө ойл юм ойлгохоор бичих гэдэг байхгүй. Тэгээд тэр яг оюун гэдгээр л байсан хэрэг. За тэгээд юу хол идэх юм та хэдэд дуусгаар эхлэх үү яах вэ? Одоо ингээд явчихлаа хэлдэг. Тэх үү. А тавгаа барай суугаад гарчаа. Тэр нь бас сүшээдсэн шүү дээ. Тэ. Тэгээ би хаа тавгарч чам хэц үзэрэй хайрч. Юу яагаад гэвэл нар шууд тусаад толгой мөр амар халаад байна. Тэр гэрүү одоо тэгхээс өөр 10. Халуун тэр гэрүү хийчих бас юм. Миний арийн бурхан тэнгэрт яриач нь. Тэгээ бороо оруулах юм уу? Тэгэхэр чи бичлэг зогсож. За, имэн тэгвэл дээш нь тэмдэг. За, оо имэн толгой. Апа. Миний Я тэгэхээр яа гэдэггүй мөрчлээ. За. Энэ нөгөө big family-г болохоор ингэж байгаа байхгүй. Ингээд нөгөө аав ээжтэйгээ оролцоод тэгээ аав ээж нь ер нь олол одоо үр хүүхдүүдтэй тий. Юуг захимаар байна. А эргээгээд бас үр хүүхд нь аавдаас юуг амламаар байна. А тэгээд ер нь олол ингээд одоо аав ээж нь үр хүүхдүүдээ ер нь яг яаж хүмүүжүүлэх хэвээр тэр тусны юм аа залуу одоо битэр шиг юм гэр бүлд одоо ингээд битэр эргэгээл дагнаад одоо ингээд том хүмүүжлэг олгоно шүү дээ. Тэгэхээр та одоо намайг хүмүүжүүлэхтэй яг гол баримтлжсэн юм нь юу байсан тий? Тэрий чинь одоо магадгүй төлгөөний үлтер дагнааг одоо хүмүүжүүлэхтэй одоо ингээд хэрэглэн. Тэгэхээр энийг юусэн ингээд өрсжүүлж аваа. За тэгээ дээрэс нь бидний гэр бүл бол одоо ингээд иймэрхүү зарчмаар гэдэг а бусад айлуудын гэр бүл ямар байдгийг гэдэг дараа нь ингээ харъя гэж бодоод байгаа шүү дээ. Аалз явчих. Тань. Хашаа өнгөрц. Буцна. За. Тэгэхээр та одоо яг нин угныг хэлээч. Төвшин баяр гэдэг энэ залууг та бүр энэ өдий жоохон байхаас нь эхлээ хүмүүжүүлэхдээ гол юм нь юу барьва? Яг юун дээр фокуслаж намайг хүмүүжүүлвэ? За тэгээ. Та үнэнгээр л хэлээрэй. За энэ төвшин баяр гэдэг хүнтэй залуутай би хамгийн анх танилцсан байна. Тэгээд яг тэ тэр үеийн одоо хүмүүжлийн суур муур эдрэгээ дахин биднэрт ирсэн мэдлэг хүмүүс байлаа шүү дээ. Яг тэгээд 10 жилдээ заадаггүй байлаа. Эцэг эхчүүд нэг их хүүхдүүдээ тэгж хүмүүжүүлээрэ ингээрээ тэгээрээ эдрэгсэн. Нэг их тийм аюу байдаггүй. А тэгээд тэг тусмаа сургууль хүмүүжлэх сэтгүүл гээд нэг сэтгүүл байдаг байсан. Тэр нь тэгтээ юугийн боломж төрлөө сургууль мургуул гээд тийм л том юмнууд бичигдэн болохоос шүү дээ. Няраа хүүхэд мөнхөд няраа хүүхдийн хүмүүжил мөө хүүхдийн одоо юу гэхтэй арчилгаал гэж үсэл бичигддэг байсан юм дээ. Тэгээд яг би өөрөө их ном уншдаг. Жогносоос ном уншдаг байсан. А тэгээд тэрнийхээ юугаар л таамгаар л одоо хүмүүжүүлэх гэж их оролцсон дөө. А тэгээд хүүхдээ үлгэр уншиж өгөх, үлгэр ярьж өгөх их сайн гэдэг би ном дээр сонссон байсан. Та тэгээд надад хамгийн анх уншиж гэсэн үгээр чи ховдгийн гай гэж байгаа. Би чамтай хэлэхгүй. Тэгэл хүмүүс хүүхдтэй үлгэр уншиж ярьж өгөх, хөвчүүл үлгэр ярьж өгөх их сайн гэж ээж их сонссон байсан чи. Төвшөөгөө ингэж би чи баг сар гарамтай болгож ижиж өөрөө төвшөөгөө үлгэж өөрөө тэрвж авсан байхгүй юу? Тэр үед чи тэр хөлт би муу байсан юм чи. За тэгээд яагаад анх ингэ төвшөө тэрвчээр за инт ч гэдэг үлгэр ярьж өглөө сухатаа өгд бол тэгсэн ямар үлгэр ярьж өгд юм бэ чи ховдгийн гай гэдэг үлгэрээс санаа дурдсан юм уу шүү дээ чи өөрөө ярьж өгөх байхгүй тэгэл ховдгийн гай ярьлаа ярьж чадвал чи юу хүүхдтэй юм ингээ шуугнаад байгаа юм гэсэн хүүхдтэй би үлгэрээс үлгэр хийчихсэн ямар ховдгийн гай гэдэг за наад чинь дүүрсэн идэвхий юм дүүрсэн идэвхий гарч ирнэ өөр юм санаа чи орсон туу юу гэдэг юм шүү дээ тэгэхээр хотгийн гайг л хамгийн анх сонсож хүмүүжлийн их суурийг тавьсан юм да. Үлгэрээр хүмүүжүүлж ирсэн биз дээ тий. Нэр үлгэрстэй аягүй хүнсч өгдөг гэсэн шүү дээ. Маань чи ямар номыг байн гойсон гэлээ. Үүлэн бор. Тэгээд нөгөө нэг 1001 шөнийн үлгэр. Биш. 1001 шөнийн үлгэр биш. Дорн тахны ард үлгэр гэдэг нэг юм. Айнур тий. Олон үлгэртэй. Тэгээд тэрийгс аягүй хүн. Бүр жоохноос нэг бүр үлгэртэй байхад би зүгээр унтчихт нэг үлгэр уншаад дуусгаад өөрөө унтчихдаг сайж байна. Тэгээ сонсдог хүмүүж чичжээс юм уу хүмүүж үдэг учраас юм уу үлгэртэй байхад л аягүй уншиж өгдөг л гэсэн тий. Тэр нөгөө ёо имэдэр чинь бид нар чинь нөгөө хонь хариулах гал явах таа ча энэ номнуудыг уншаараа гэл би тэрийг бүр амар сайн тий баг 10 үеийн үлгэрийн ном ээж ингээ аваач төгс.
Хөө тэгээ бид нар ч нөө булаацалдаа тэгэл хонд явж байхдаа тэрийг уншина. Тэгээ бүгд ирээд би бас төвшөөгөө ушаагаа залхмарсан байж магадгүй. Тэр үлгэр дээр юу гарсан? Энэ үлгэр дээр юу гарсан гэдэг асуухаар бас хөрх юм хэлээ л гэдэг юм. Тий. Тий. За үлгэрээр намайг хүмүүж. Үлгэр бол их уншсан. Тэрийг бол би сайн мэдчихэ. А тэгээ тэрнээс гадна ерөөс хүмүүс хүүхдтэйгээ их ярих хэрэгтэй байдаг мэддэг гэж ярьдаг шүү дээ тийм ярилцах хэрэгтэй гэдэг. А миний хувьд бол би гэж ярилцах хэрэгтэй гэдэг бас нэг сайн мэддэвч байсан мэддэгч байсан юм уу? Мэдгүй дээ 7 нас төвшөө 7 настай туу 4 настайгаас хойш бид 3 яг ингээд нөгөө гурлахнаа болоод үлдсэн. А тэрнээс хойш өнөөдрийн бүх хугацаанд төвшөө бол яг миний ингээд хувьд болгоо тэр хүү гэхээсээ илүүгээр яг миний хайн миний яг төвшөг тулгуур шиг бүх юма би төвшөдтэй ярьдаг гэсэн юм. Тэгээд ингээд 7 настайхаас. Тэгээд өнөөдөр ингээд төвшөж байгаа уцаар ингээд гэж ямар хаал хийх вэ? За тийм бол нэ шүү. Ингээд шүү тэгээд шүү гэл төвшөө 7 настайхаас хаал хийх. Гадаад төр юм аа цуглуул. Тэгээ юм аа цуглуул. Тэгээд би цалингаа авчраад яг ингээд яг хүнсэн тэгээд дайны төвөрг оронтой гэдгээ тооцоолоод багцаалдаг бо ингээд мөнгөө төвшөд өгчин. Тэгээд төвшөө яг бичээл юмудаа авдаг. Тэгэж одоо тийм ам тутуш ингээд тутуш тэгсэн юм гисэн гэдэг. Тэгв чир ингээд туулыг унтуулчаал туул хөөхт байгаа юм чинь. Тэгэл ингээд хоёлаа оройдоо ингээд цай хийж аянтай цай хийж сууж гал. Тэгээд би ажил дээрээ болсон юм яриа төвш анги дээрээ болсон юм байя. Тэгв чир айгуу юм ярьж суудаг 10-11 хүртэл. Юу ч ярьдаг байсан. Тэгээд төвш миний хамгийн ойрын хүн байсан. Тэгээд манад надад битэр тэр үед чи манайх налайхт байсан. Чи налайхт нэг уран сайхны нэг шинэ кино ирлээгээд манай байгууллагын тэр жигтэй үзэн болоод тэдрэв төвшөрө тул цэцэрлэгт байгаа юм чинь 24-т. Тэгээд төвшөрө хэлээд минийх гараа дээрээ өнөөдөр манайх ордонд налайх соёлын ордон гэж ядсан. Соёлын ордонгөө үдэн зогсоор арай 5-аас кино үзэн гэв. Чи манайх айласаа шууд соёлын ордонд очив. Манай миний болцоо залбаачтай төвшө хөшөний ажил амар гоё. Тэгээд нэг сэтрий хаалт ингэж ирдэг гэсэн. Тэгээд нэрээ тэр үчи 24 цэцэрлэг гэсэн шүү, тий. Тэгээд ерөөсөө бүгд жоохоноосоо төвш ерөөсөө гэрийн бүх юмыг мэддэг гэсэн. Гэрлийн мөнгө хаан тушаах уу, гэл байрны мөнгө хаан тушаах уу гэдэг бүгдийн тэр бүгдийн ингээд дэвтэр дээр нэг 10 юм мөнгө дэвтэртэй, тий. Тэгээд тэрийг ингээд дуусгаар нэг өдрийн юм авчаад даавар ингээд улаан балаар шугамтаал ингээд заглаад байгаа юм уу? Заглаад байгаа байхгүй юу? Хөөх юм. Тий. Тэгээд ч амар тооцоотой байдаг гэж хэлдэг шээ. Одоо ч яг тий зам байд штэ. Нэг чөвт байгаа. Тууд болохоор дундаас юм авчаад байдаг. Тууд болохоор дундаас нь яашаа битчих гэдэг. Тууд мөнгө харуулхад юм бат тэгэл төвшөг дээрлэхэл уйлял. Тэгэл ингээл би заавар тийм авна юм авна гэдэг. Тэгээд би туула энэ мөнгө дуусгах ба чи өлсөн шүү нэ тэр гэхэд жоохон тэр үедээ ойлгоо. Тэгээд мартчих дахиад ингээд ангаас мөнгө юм нэхэл. Тэгээ. Тэс манай байрны хүмүүс тэгс байна. Эд хана энэ охин гэж ясна нэр нь. Эсвэл дэггүй шаар байна гэж багхгүй. Сиасин гэсэн чинь махан ингээд цэцэрлэгсэн туулыг хөтлөөд ирчээд туул тэгэл гараас нь сугаралгүй чинь. Гүйгээл тэг төвш ясна нэг төвшөж их бандгаад бүндөр хөөтөг чинь. Бүндгэж ачаал нөгөө тэгээгээр барайл ахаа. Нэг бол үр, а нэг бол би энэ тоглоно гэд. Тэг төвш үүрээд зэрлүүгөө орно. Яахгүй гэдэг итгэлээ сууж. Тэгсэн чинь туулгуурт авах байсан биш үү? Тийм аюул зөөлхөн авах байсан. Тэгэл нэг өдөр ингээд ажлаас ирсэн чинь туу төвшө тэгэхгүй. Ээж та туу тэлээрэ би туулыг дуудаад 2 цаг хүлээсэн. Туул гарч ирэхгүй байсан гэж цэцэрлэг дээрээ. Ингээд багцхангийн туулыг авъя гэдэг. Тэгэл хүүхдүүч юм байгаад ингээд туул туул гэдэг утгаар төвшө дэгдээшээ гарахгүй. Хоёр дахь анги. Тэгсэн чинь туул гарч ирэхгүй болоод сүулдэ энэ бүр дисгэ байлаад авсан чинь зүгээр ангийнхаа нэг охин дээр дэс тоглоод би дэс дээр ялсны дараа л харин яа гэж хэлэх гээд байгаа шүү дээ. Тэгэл хожиж ижил явна. Тэгвэл даашаа буухгүй. Юу ч амар атмаа. Тэгэл энэ төвшөөс чирээр бууж ирсэн гэж.
Тэгэхээр зэрэг энэ миний амьдралтай өөрхийн амьдрал төвшө яг ингээд толгойлдогч манлайлагч үргэлж үздэг. Би яг ингээд хорч явсан учраас нэг хэрэгтэй дээж өгнөөс зөрөөд ингэж юм гэсэн нэг тэгэд намайг зовоогоод өтер ингэсэн үйлдэл гаргаад амар. Тэ. Одоо бол туул таад удаа гэж яцсан шүү дээ. Тэгээд аасан туул одоо. Тэ. Туул их хэрэгсэн юм тий. Тэ. Би тэр аюут тий. Тэ төвшө бүр ингээд жоохноосо ингэж сурцсан байхгүй. Туул амьдралын нэг их ингээд проблем ачаагаа туул ярддаггүй. Одоо ингээд мөнгөгүй боллоо, тэглээ, инглээ. Би ч мөнгөгүй болохгүй зөндөл гараа шүү дээ. Тэр юм хоёр ярихгүй туул. Ярихгүй төвшө ингээд идэхгүй байхгүй. Эцэ туул хэлээд тэрхгүй туул шаналхын дараа зүгээр л надтал хийчих. Тэгээд зэрэгс тулт хилдэггүйсэн тий. Тулт тэгээд зэрэгс нэг л жаргасан хүн дунд нь. Юу болсон мэдэхгүй мэдэхгүй. А тэгээд манаг чинь би хоёр чинь аяг бол нүүсэн тий. Улаанбаатар руу нүүж орж ирээд манаг Улаанбаатарт баг 10-аад удаа ингээд айли карма өрөөдөн дээр явсан манаг бид гур бол. 10 жил үү? 10 жил. Оо манах хизээ байртай болох юм болоо гэж бодлоо. Тий. Тэгэл ингээл карма өрөө. А тэгэл ингээд нэг айлы карманаас нөгөө айлы карма руу нүхэд туулыг заавалчгүй дүүгэнтэй юм уу ахантай аваач тавьчих. Битээр нүхчээ дараа нь туулыг авдаг. Яа тэгэ зэрэг төвшин өрөө туул ятрахын дараа ингээд юм өмнө өргөж мөргөд ингээд тэгсэ зүгөө туулж чадахгүй юм чинь туул төв төв гэдэг. Тэгээ дандаа туулыг тавьдагсэн айл. За одоо одоо ингээд ярихаар чи одоо дандаа намайг амар яриа. Би өөр санаа зовчихлоо. Болий чи юм зүгээр. Тэгээ энэ бол ингээд ойлгомжтой. Энүүгээр биш байхгүй юу? Уу цаамарын чинь юу? Хүүхдтэй байгаас нь амьдралыг татан оролцуулж амьддаг хайлвэл тий. Тийм л байгаа. Тэрнээс эн чи жоох хүүхэд энэ ойлгохгүй биш. Яг хариуцлахын үүдээ дарахад. Нэгдүгээр 70-ын настад төвшөө тэр багаас нэг л хариуцлахын үүдээ татар хүн өөрөө жижиг хэлбэрээр жижиг жижигээр хариуцлах ойлгодог аа. Тийм гэ. Тэгэ зэрэг би нэг мундаг ингээд сургам хүмүүжүүлэгчтэй биш. Миний амьдрал өөрөөсөө цаанаасаа ингээд хүүхдтэйг л харьцаг гэдэг л амьдрал өөрөө цаанаасаа л зарцсан биш. Өөрөө өөрийнхөө л жорыг гаргаад. Тий өөрөө өөрийнхөө жороор л тий. Тэгэ тэр бол л намаг бол ингэж бүтээжээ гэж. Тий. За одоо би асуугаад дахаар амар эвгүй юм аа. Миний харь жоохон удирдахд асуугаа явсан гэх байна. Тэгэхгүй би ингэ асуухаар чи ээж намаг. Аа за за за. Гэт нөө бир чин. Өөр өөрсгөл хэрүүл. Тэгэхээр яг хүүхдийг энэ хамгийн гол би хэлэх гэдэг сигнал нь хүүхдийг те баг хилдгүүгээр энэ баг юм энэ мөнгө барьж чадахгүй өдр гэж ерөөсө бодоод хэрэггүй шүү гэдгийг хэлэх гэдэг. Тий. Ямар нэг асуудлыг ярьж зөвлөхөр зүйл. Ярьж зөвлөн а том жижиг ямар ч асуудлыг хүүхдэд том баг гэлгүйгээр татан оролцуулж ярихаа зэрэг хүүхэд өөрөө өөрөө ойлгоод байгаа байхгүй юу? А би энэ өөх гэрийн одоо ноён нуруунд би юм байна гэдэг тэр жижигээс нь ойлгож чад зэрэг буруу зам руу ингэж буруу хүүхдүүдтэй нийлэх хичээлэгс бус цагуур тэнэг минь тийм асуудал гарахгүй яадгүй зав байхгүй. Аа. Тэ. Надад жүрөөсө багаас нэхлээд амар хариуцлагатай болгоо хийчихсэн юм шүү. Тийм хэрэгтэй гэх юм. Бодоодсч тийм. Тэгэхээр би энэ асуумаар байна. Төвшөөг за 20 мөн дээр нь яг ингээд хүнтэй сууж ийна, гэр бүл болж ийна гэдэг энэ өгнүүдийн сонсоол. Тэг яг 20 мөн дээр тавгасаа ойлал л би харсан шүү дээ. За. Тол та ертөндөө билэрс тий. Тэгэхээр яг тэр үед танд ямар санагдсан? Тэгээд хүүхдээ ингээд яг одоо ингээд албый ясаар Монгол улсын нэг гэр бүлийн тоог нэгээр нэмээд өргөж талхаалаад би яагаад дөлгөө нэг нэг асууж байгаа юм бэ? А? Яагаад дөлгөөч дөлгөөч одоо мөнхөөс бас ингээд хүнтэй суугаад 20 мигээ явна гэхээр яг тэр сэтгэл яаж төрдийн бол гэж дээр ярьжсэн юм би танд тэрийг сонирхоод байгаа. Аа тэгэхээр тэр би юм байна л да. 7 настай төршөө тий 4 настай туул хоёрыг би аваас нэгж авт түлдээд бүх амьдрал энэ хоёрын бүх юм би гараараа ингээд би дагаад аваад үлдсэн энэ бүх ингээд амьдралын ингээд туршаад тэр 20 жилийн амьдрал яг ингээ миний хүү өнөөдөр эрийн цэн түрээд эхнэртэй болоод өрхийн тэргүүн болдоо гэдэг яг тэр үгийг сонсох тэр акшинд л одоо би одоо ингээд мэдээж тэр үед уйлжлээсэн тэр одоо мэдээж баярын нулимс гэхдээ би хүнийхээ хувьд ямар ч хэсэн өөрийнхөө хүлээсэн үүргээ ингээд биелүүлж энэ даа гэж бодход маш баяртай байсан. А хурм хийх тэр ингээд нэг материал затрал янз бүрийн тэр процессэнд нь би үүргээ гүйцэтгэлээ гэхээсээ илүүгээр би яг энэ хурмын үйл ажиллагаанд ширээ голдоо сууж байгаа маань
миний айгуу тань бахархал багтл байсан. Энэ тэр ширээний ард суухыг маш их мөрөөдөж исэн. А тийм учраас тэр үүргээ өөрөө ингээд бийлүүлээд ингээд сууж байгаа надад айгуу тийм бахархалтай нэг гой санагдаж исэн. Бас нэг ээж хүн болж ясны үргээ тий бас нэг сайхан баярт мөчийн нэг амьдралын хамгийн том баярт мөчүүдийн нэг яах аргагүй байдгийн дээ тий. А тэгээд тоолын хорим удахгүй ингээл болох юм бол бас тоолын хорим дээр дахиад нэг өөр мэдрэмж авах бах тий. Оноо хүнд өгж ийн гэл тэгэхээр тий. Тэгээд би хүүгээ ингээд тайрыг ингээл алхаад ороод ирж хаад миний хүү ирэх юм бол жирийн цэнт хурцтэй гэдгээр л аюу сайн болж исэн тий. Яга хаалан зэгрэл. Гүү ийж. Энэ зэрэг гүм аа. Тэгээд наадгаж жоохон бэйжгээд бас үгэд чи ийм өчтэй юм шүү. Хорин ямар юм чицэлж штэ бид. Одоо ингээд юу юуны тухайд амар хурдан нэг жилийн өнгөрчлөө штэ. Харин тэ одоо ингээд нэг. Одоо ингээд 7 сарын 7-нд нэг жил яа. Төжгөнжсэн тий. Юу очицсан байсан тий. Очицсан. Өөдөө. Чи 28-нд очицсан тий. Штэ очицсан дэлгүүрийн чинь дээлээ голоод зүгээр өргөн байв. Өнг өнгийн цэцгтэй байв. Ингээд дахиад гэж хамсаал хийчихсэн юм шүү тий. Сайн мэдрэмж гэдэг хаа тий. Сайхан мэдрэмж, сайхан мэдрэмжээс гадна бас ингээд тэр болгон яг тий заавал хөрв хийхгүйгээр хүүхдүүдэд ястаа төртөө гэрлүүлж байгаа эцэг эхчүүд зөндөө байгаа. А тэгтээ миний хувьд болохоор зэр бас арай өөр бодол төрөөд ирсэн байхгүй. Гэвч ингээд нэг бурхны авралаар амьд мэлдүүлээд хүүхдийн хурмын дээр ингээд сууж байгаа маань их том хувь заяа шүү гэж ботхоор л ингээд огшоолдсэн тий. Түшээ таа их юм баг төшөөгийн баг 30 30эдтэй гэдэг чинь 30 жил хамт байсан байгаа байхгүй тий. Бат цог байл байдаг. Харин тий. Тэгэхээр баян хамт ээж ээж жагаад ингээд туул чин одоо ингээд сургууль соёл ажил мажил гээд надаас ч хаал 11 2 13 жил болчиход байгаа байхгүй. Туу төшөө тэр ерөөсөө нэг төвчгийн солонгос суралцсан 4 жилээс өөрөөр салж үзэг хоёр баян хамт байсан тий. Тэгтээ хамт байсан. Туулж ажилласаар гад өнөдрийг хүрсэн хоёр. Туулж амьдрсаар байгаа л тий. Надаа нэг сонь санагдаад байгаа хгүй юу. Тэгээ одоо ингээ мөнхөн шиг тамраад ихлэг мөнхөн ч одоо ингээ 12 хүрлээ шүү дээ. Одоо нэг өсрэй 6 7 жилийн дараа 17 8 хүрчих юм бол ингээд өөр найз охинтой болоод ингээл найз охин гэдэг юмыг нэг тавиалч юм уу. Тэгээл ингээл надаа нэг сонь ингээл өөр ихгүй бүр харамлах сэтгэл төрөд байгаа хгүй юу. Яг өөр хүн хайрлаа ингээл явна гэхдээ надад ч мэдээж оюутан байхдаа ингээд үерхдэг найз охин мохин байлаа шүү дээ. Мэдээж хүүхдээ заа. Тэгээд нөө найз охин мохинтойгоо уулзаж муудаад оройтол ирэхээ зэрэг би ч нөө гэртээ ганцаараа хүлээгээс ачиж миний уур бүр ястаа энэ ястаа тэнмил минмил тэр охиноос чинь өөр би нүдэнд чи харагдахгүй нүгэл тамроод. Тэг чи жижигхан 18 9-тэй залуу бандтай найз охинтой л биш харна шүү дээ. Тэгээд ингээд оройт мариад идэрхээс тэ чи тэнчлээ чи ястаа нэр оройтчлоо юу айлгүй энэ тэр найз охинтой боллоо. Тэгэхээр зэрэг бас хамлтгал байсан байгаа. Харин тий би яг тийж бодоод байгаа байхгүй юу. Ээж ша одоо 27 жил нэгтлэнгаар ажиллана тий. Тий. 27 жил үү? Тий, 27 жил. Донд нэг ч удаа амралт аваа. Ер нь амралт намраж байгаагүй ажилд солиогүй. Ээж амралт аваа. Ээж амралт бол ганц удаа авсан бид. Ааха. Тий, аюу сони. 27 жил амралт байж. Яг тийзэр юм байхгүй юу? Яг би амралтгүй байсан гэхээр манай байгууллага бүр намайг амраадгүй тий, цагтаа мэднэ. Ээж амралт авчаад зэрэг нэг сар амралтынхаа мөнгөийг авчаад нэг сар цалинг болчихдээ шүү дээ. Тэгэхээр зэрэг би ерөөс тэгдэггүйс байхгүй. Яг тэгэхээр зэрэг 6 сар энэ хоёр чи хичээ тарангууд энэ хоёр ёо эмэргүй явна гэдэг. Тэгээд зуны 3 сарын би ганцаараа ингээд нэг ажиллаа хийгээд мөнгө хураагаад тэгээд энэ хоёрыг хичээлийн хэрэгсэл өвлийн хуудас санаг бүх юмыг бэлддэг. Тэ тийм байсан болохоор зэрэг ингээд цэргийн айлын үйлдвэрийн нэгтлэн байгдсан тэр нөө жижигүүрээр нэг санхуд нэг хүн үлдэхэд намайг намардгүй учраас золттой үлдээгээ. Автоматар үлдээдэг. Автоматар үлдээгээ. Амар байсан биш. Тий. А тэгээд би яг амардгүй учраас ажиллаа хийгээд цалинт тасралтгүй. А тэгээд амралтын мөнгөн дээр нэмдгийг цалинга авдаг. А тийм байсан болохгүй. Тэгэхэд зэрэг тэгээд яг тэрд нөхөр хүмүүс орой хичлэгээ ажиллаас ирээд үндчээд амралтдаг байсан байх. Би ерөөсөө тэгээд амралт амралтанд ч явж үзээгүй, амарч мамарч үзээгүй. Тэг тийм. А ганцхан налайхын налайхад би ажилладаг байхдаа нийгмийн даатгалын ерөнхий нэгтлэн байхад нэг удаа яг ээлжийн амралт авч үзсэн. Удаа л нэгтэй амралт. Нөхөр 27 жил өг. 26 жил өгт амраагүй байсан шүү дээ. Сэний бай. Би тэгэл оо амьдрал юм чинь нэг одоо ингээд өнгөрсөн хүн ингээд ярихаар зүгэл амралгүй байжтэй л юм. Тэгээд ачаалт байгаад ажиллаад байдгийг тий ажиллаад байж ажиллаа. Ажиллаа л. Амархаар амрах гал байдаг байхгүй.
Тэгтээ бас энэ аюу буруу байсан. Одоо ингэж би хүмүүст ингэж үзээд хүн ийм над би ачаалал дааж яана, би амрахгүй ажиллаж яана, тэр миний ингэж амрахгүй ажилласан тэр гэдэг бол сайн үзүүлэлт биш юм. Хүн чинь машин тэрэх биш. Хүн машин тэргэндээ хүртэл нэг ээлж хийдэг гэдэг шүү дээ. Жилдээ нэг ээлж хийдэг байхад хүн өөрийнхөө биеийг ээлж хийхгүй явснаар өнөөдөр би ингэж бий үтцсэн болохгүй юу? А энэ бол тийм сайн үзүүлэлт биш. Хүн амрах үедээ яг амрагдаг. Тэ? Яг ингэж бие амрах үедээ амрагдаг, ажиллах үедээ ажилладаг. Амралт амьдралаа зүг зохицуулж чадаагүйгээс би ингэж өвдөцсөн байсан байна. Цангар өвдөлсөн тий. Ядраа нэжлэхэд ядаргаад байгаа байхгүй юу? Одоо тэгээд манай Big Big Family хүмүүс ингэ үздэг юм бол би ээж тамигаа юм гэсэн зэрэг. Одоо тэрийг та хоёр бас өөрсдөндөө бодоорой. Юу их гэхлээр нөгөө нь юу? Та нөө амар ингэ хүнд өвдөл тэгээд амар олон жилийн өгт амраагүй ажилласан зөндөө ажилласан шүү дээ. Тэгээ дараа нь өвцнийхаа дараа залуу байхдаа би тэгдэг байддаг гэж яа юу юм дээр харамссан. Би айгаа харамссан. Би ингээд нэг франку байжгаа энийг би хүр хүмүүс заримдаа хэлмэг замддаг байхгүй. Франку байжгаа л ингээд тэрээд тэр би дотроос айгаа залбирдгэсэн байхгүй. Эсвэл надад бурхан минь 50 жилийн нас өгчөж. Би энэ 50 жил энэ 50 жилийнхээ амьдралдаа хийж үзээгүйгээ идэж үзээгүйгээ үзмээр нь хүн яг ингээд харамсдгийг билээ тэр бол. Яг үнэ. Тэгэхээр зэр би юу тэр их харамсчихсан гэхдээ зэр тэ миний амьдралын болцоош тэр өөрөө чимэггүй явсан вирус төрсэн өдөр аюу чичгэ юм дээр амьд харамсдаг тэ би ингээд төрсэн өдөр ингээд аюу гой ингээд хүмүүстэй адилхан ингээд ширээ засаал ингээд өөрөө гарагдсан суугаад найзуудтай ингээд суулгаад татандраа суулгаад төрсөн өдөр нь ч тэмдэглэж үзээгүй байхгүй миний төрсөн өдөр болоод өнгөрдгийг наа өнөөдөр миний төрсөн өдөр бодоод өнгөрдөг ажлын өдөр бол ажлын өдөр амралтын өдөр бол арай жахаа илүү унтаад ингээд өнгөрчдөг вирус төрсөн өдөр тэмдэглэж үзээгүй тэрнтэй адилхан төвшөө сав тэмдэглэж үзээгүй байхгүй юу? Тэгээ манайд ирт чи туулалт төрсөн өдөр тэгээ төрсөн өдөр ээж дээр төрсөн өдөр тэмдэглэж ойрхон ойрхон тэгээд нэг ч тэгж хийж үзээгүй. Тэгэл би яг нэг үнэл тухайн хараал нүгсгээл эргээл амьдралаа бодсон чи би одоо сте тэгэлд ингээд тэсэл үлдэтгэл юм бол төрсөн өдрөө тэмдэглэж үзэн тэгээд бүтгэцээс амар бодсон. За ээж төрсөн өдрийг төвлөлтөй гой хийх тээ. Ээж ээж одоо нэг ойд. Үгүй одоо ээж төрсөн өдрөө Монголд ч таарна шүү дээ. Тэгээд таа Монгол байх л юм байна. Аа яг энэ жилийн үйл энэ жилийн төсөв дээр гэрэн дээр л бүх хамаатнуудыг цуглуулж байгаа. Би зүгээр дуу харна. Зүгээр парти хийя. Тэгээд тийм ээ ботхор тэгээд миний ингээд тэгэл ингээд ботхор яг тэрэн дээр л гол харлал мөдний нүд ус гажид идэж үзээ. Тэгээд би одоо зайтай төрсөн өдрийн төлөө амьд үлдээ чийж гуйгаад байх тачаа тэгээд тэгээд би нэг боддог юм охины хофрины хийх юмсаа охиныг ингээд гоо цаан палаштай байхыг харах юмсан ингээд боддог ус яг дөлгөөнөө харсан бас хөсөл бийлдэг юм байна. Палажа хадгалж аваад туулыг хөрмөх юм бол нэрээ палажа бэлгэлээ тийм гоё гоёч нэрээ тийм туулд энэ дөлгөнөө чи би нэр хэлсэн айгүй ингээд алт мөнгөн мэдлэлтэй болох юмсаа ард ор таршид ингээд амьдэрч үзээгүй өвхөн дээр хүн харамсдаг юм лээ нэг жижигхэн юм дээр тийм нэг тийм машинтай л болох байсан юм да гэж хэлж бодохгүй нэг Ferrari унчаад байдаг байжтэй гэсэн тийм их ачаал бүлэг нөгөө хайт энэ ирснийхаа дараа нэг миний төрсөд тань шинийх тал талаас байхан сүрприз байсан тий. Тэгээж ээж ээж гол зохион байгуулагч нэсэн шүү дээ. Тий шүү дээ. Би нэг найзтайгаа нэг ресторан яг төрсөн өдрийн уртлын одоо битүүн гэхэр өдөр тий. Яг найз нартайгаа нэг 10 жилийн уулзалтын ээж зохион байгуулах гэдээ яриа сууж исэн чинь одоо одоо ганхгүй юм билээ шүү дээ одоо бодлоо. Аа тий. Одоо тэр нэг цэцэг авчир цэцэг цөөн сүнгтэй цэцэг винотой авчирч өгсөн. Аа. Тэр гаднаас би төрсөж байгаа бэлэг байга. Тэгээ үргэлжлүүлчихэж байгаа байхгүй. Энэ миний ингээд төрсөн өдрийн бэлэг. Би таарын ерөөсө тэр үе чи багы тэр ангаагаал идсэн тий. Таарын байсан. Чи ээж. Би тэр чи ээж санаачсан. Би ерөөсө өөр төрсөн өдөр тэгж хийж үзэх үнэ. Бусны төрсөн өдрийгөө мэдээ тэмдэглээд байдаг. Тэгээ өөрийнхөө хүн ингээд хайчдаг л байгаа юм байна. За өөр юу нь яасан? Өөр ерөөсө юм л гэж гаргадаг. Хүн аюул сонио. Ингээд охиноо би аюул бодож охиндээ харагдчихсэн мэдээж тэр охиноо хүнтэй уудхай харах юмсаа төвшөд торч өөр ингээд хүн яг цагаат болохоор ээжигээ яана энэ төр гэж боддгоо мэлэн штэ яа тэгэх зэр нөгөө ээжийн хажуугаар зөндөө болом би чи өөрөө ахт олоолаа юм чи бас тэтэлт байгаа учраас хүн бас айгу санаа зовхон арай баг санаа арай баг хуйлах нь үлдчихэж байгаа энэ хоёрт тэр төсөө төвшөд бас айгу санаа зовоод байгаа байхгүй энэ төвшөө надаас ингээд салдаагүй айгу удцсан учраас энэ төвшөөд их горонта түнэс ш тулч яхаа бийэт байгаа тийм төөтэн 10 хэдэн жил болсон бас амтэл таа чи хүн ингээд хүүхдүүдээ бас дэнсэлж бодоод байгаа. Энэ яг тэр чинь бэ? Энэ яг юм гинтэй гэж бодоод. Тэрнээс өмнө би нэг төрсөдрөө ээж чадсан хүмүүс дээр.
өөрийнхөө тухайд бол тийм өөрийнхөө тухайд бол тэгж л адчихсан тийм харин жоохон юм харамсдаг юм да тийм яг тийм харамсах нь байдаг юм байл дээ тийм одоо ээж гайгүй болчиход төрсөн өдрөө бицгэн нэ гэж одоо бодохгүй байгаа юм байна. Одоо тэгж юу одоо тэгээ мартцсан тийм одоо тэгээ завгүй ажилтаг үгэл нэг утас дуурай миний дуц нэг цацаа эднэр юм болов. Яхо. Толгой дээр нь юу вэ? Нам яаж байгаа? Маяг хөвцөй. Мальчуртай хүмүүс шиг болж байгаа юм шиг байна. Араб хүн шиг болгаа хэзээ. Ирээ ажиллаж. Гэтэл тэр их байж, над ч аюу хөрх яг бие чаагаад одоо сүудрийг хаагаад одоо тэр юм хурдаа асуу. Бороо орчихно. Юм хурдаа асуу. За. Өөр гой шанин шадын юм эмээгээс нь асуунаа. Эмээгээс нь би бүр нэг гой нандаа юм асуучт юм билүү. За одоо ээжиг би одоо ээж бороо орох гээд байна уу да. Гэтэ арай гайг баха. Тэ? Гайг баг гэж бодож байна. За хамгийн одоо залуу байхдаа одоо ингээд бодоход хамгийн сэтгэлд үлдсэн. Тэр нэг юг та яриач. Нэг болоод би нэг юм асуумаар байна. Гэр бүлийн хамгийн таны аим гой жаргалтай байсан өдөр нь хизээвээ яг юу хийж байхад хамгийн жаргалтай байсан? Залуудаа юу одоо юу? Ер нь ингээд өнөөдрийг хүртэл хамгийн гоё ингээд сэтгэл төлцөн тэнд дурсамж гэр бүлээрээ. Тийм үү. Тинчэнэс нэрээ ингээд аа хүн чинь бас ийм юм ийм дараа нь ингээд сандэмэрс гэдэг юм гэж явал тий. Аа хамгийн одоо мэдээж ингээд хүүхэд байх, залуу байх, миний амьдралын онц яг хугацаа өдөр тутмын ингээд жаргалтайч байдаг, зовлонтойч байдаг. А тэгтээ зарим жаргалтай үе нь мартагдаад, зарим зовлонтой нь бүр мартагдаад арчигдал явдаг. А тэгтээ миний хамгийн жаргалтай байсан үе гэх юм бол тий одоо ямар ч яг одоо тий хүний тавлан гэж байдаг бол одоо миний тавиланд миний намайг сонгож над дээр ингэ мэдэрч орж ирсэн хоёр хүүхдээ ингэ тийм таарийг туу таарийг төрүүлэхдээ хамгийн жаргалтай байсан нэгэд а хоёрт таарийг ингэ өсөж том болж байгаа ингэ нүдэрэ харж ингэ би ингэ яад чи туулаас илүү ингэ чамайг ингэ мэдрэндээ ингэ тэрх аюу туртаа сяад хэзэр ингэ төвчэн ингэ тэрх хэл нэг бүдүүн хүүхдээсээ хараа бүдүүн гараараа ингэ тэрээ зинтэй хайртай. Тэр үеийг сонсгол би их дуртай байсан. Тэр одоо бүх жоохон төвч зинтэй хайртай гэдэг байсан. Гөрхөн бандар цагаан гэдэг юм. Бандар бүдүү хөөтэйсэн юм чинь. А туул алхах зэрэг юу ч гэсэн ээжтэй нэг хайртай мэлтэй хэсэг илэр. Чи би гоё хэсэг би гоё юм өмсөрсөн гэдэг. Би ястаа зөндөө л гоё юм өмсмөр мэл гэж. Тэгээд эцэсэнд хоёр онцлогтой тийм бүрдэ. Тэгээд зэрэг хүүхдүүдтэйгээ баг наснд нь өгөөсөн. Одоо ингээд хөшрөх тусмаа энэ хоёрыг жоохондоо хилжсэн өгнүүд жоохондоо тэгжсэн юмнууд нь л санаанд ордог юм билээ. Тийм. Тэгээд хамгийн гол нь яг энүүгээр юу хэлэх гээд байна вэ гэхээр одоо ингээд за би одоо ингээ 30 гараа явж гин ээж мэн одоо ингээ жаргалууд өгч штэ тий Тэгэхээр чи яг энэ ингээ болцоон дэр энэ акшн дээр ирэхээр ингээ тэр нөгөө нэг өнгөрсөн тэр жоохон байсан тэр их юу байсан үед л өөрөө айгуу тийм жаргалтай тэр хамт байсан тэр хугацаа л ингээл хөшрөх тусам ингээ айгуу үнтэй цаг хугацаа болж хувраад байгаа байхгүй Тэгэхээр яг тэр үнтэй цаг хугацаа хүүхдүүдтэйгээ байгаа тэр үнтэй цаг хугацаан дээр аав ээжүүд нь тий хүүхдтэйг илүү их дурсгалтай илүү их одоо гоё ингээ сэтгэлд нь үлдсэн юмнуудыг хийх юм бол ийш тийш аялах ч гэдэм юм уу тий хүүхдүүдтэй цагаа зарцуулах юм бол эргээгээ тэр ингээл нөгөө амьдралд тест би тэгж ажилла тэгж их цалин авсан шүү дээ гэж бодогдохгүй тэр үеэл бодогдтгийм байх гэсэн дүгнэлтэнд хүрч байгаа. Тэгээ төвшөө аюух намайг үнсдэг. А би төвшөө аюух үнсдэг мэссэн юм уу? Бид нар чи би ч хоёр хүнтэй үнсдэг юм байна. А тэгээд одоо энд ингээд яг чи 3 3-аа амьдраа тэгэл ингээд ягаад би төвшөө үнсэх гэдэг сэтгэлний ажид үнсэд байх юм. Би тэгээд тоошоо хийгээдээ гэдэг. Төвшөө анх нэр аюух гэдэгсэн тий. Юм болгоныг ээж намайг үди тоошоо хийгээдээ гэдэг дандаа. Тий тэгээд юм ин ярахаар хүртэл гэдэг үү? Тий би ингээд төвшөө ингээд үнсэх гэсэн аа нэрээ төлгөнийг ажид үнсэж болохгүй шүү дээ. Тэгээ отес би сүлдээ төвшөж шууд хэлсэн шít. За төлөө төвшөө. Тэсэ дөрөв би үнсээ сурцсан юм чинь. Одоо төлөөний хажууд ч үнсэн хажуугүй байсан ч үнсэн шít. Төлцөө хүнсэн шүү. Ээч би бие барин шүү. Нэрээ ээ савл ивэл алийн хүнсээ. Алий гэл. Хөвшөөгөө зарвалгүй. Би тэр өөрөө их тийм үнсэх дуртай л ээч юм шиг байгаа юм тий. Очин очт юм дарж. Та ямар гоцтой сууж. Имбенд төөрөг гоцтой сууж. Гоцхоо гэдэг. Өөр. За одоо. Аа, ээжэс нэг юм асуучих. За.
бороо орох гээд байна уу? Яах вэ? Гэхдээ гайгүй байна аа. Цаад үлээс тээ. Аа, тэр болгоо. За тгүүлч асуу. Би нэг юм асууж байна. За. Ингээд одоо залуучууд ингэ яриад байгаа штэ. Амжилттай амьдрий. Ингээл юм болгоо. Тийм амжилтанд хүрэх хэрэгтэй. Амжилт амжилт гээл. Хүн болгоод ингэ амжилт яриад байгаа штэ. Амжилттай амьдрах гэж. Би даарад үнийг юм надад. Тэгээд та тэрнийг нь яг юу гэж боддгоо залуучууд нэг хүн бол амжилттай амьдрах талаар яриад ингэх юм бол амжилтанд хүрнэ гээл амжилтанд хүрэхлээ хэц байгаа л ном байгаа л хүмүүс яриад яг амжилтанд хүрэх амьдрах нь хамгийн чухал юм уу энэ хараа би яг энэ чиний амжилттай чинь талаар асуух хэрэг зэрэг юм хэлмээр байгаа байхгүй юу хүмүүс одоо тэр молор эрдэнэ гэдэг хүн хэллээ янз бүрийн хүмүүс лекц мэдсэг сонсгоо зэрэг хүүхдүүдийг уралдуулж болохгүй урдаан тэмцэн багнасны хүүхдүүдийн дунд зохиож болохгүй тэр болор эрдэнэ гэдэг хүн бол бүр шууд тэр гэрийн даалгавраар багш нар хүүхдүүдийг их шахаад байна тэгж болохгүй эдгэр энэ үс ёстой буруу би өөрөө хүүхдүүдийн хүмүүжүүлсэн туршилгаар миний хүүхдүүд бас л бага насны хүүхдийн зам цаг насыг тоосон л байгаа шүү дээ. Энэ хоёр ямар хүсрээд үсрээлж явж байгаа гэж. А тэгэхээр зэрэг ямарваа нэгэн уралдаан тэмцээнд хүүхэд орох гэж өөрийгөө сорьж, өөрийгөө бэлдснээрээ ямарваа нэг юм тавч үлддэг тэр уралдаанаас. Одоо хатгалж төвшөө болосоо маш их уралдаанд орж ирсэн. Уралдаан болгоноос нэг одоо доош хүлэг сураад үлддэг байхгүй. Тэрэн дээрээ яаж ажиллах вэ? Тэгээд чадвар нь ингэж нэмэгддэг. А тэгээд гэрийн даалгавар багш өгснөөр тэр гэрийн даалгаврын хийснээр тэр гэрийн даалгавар ач холбогдолд хариуцлага үүрж хичээснээрээ тэр хүүхд хариуцлага үлдчихэж байгаа. Тэр гэрийн даалгаврыг дүүрэн бичээд онц мон завхаасаа илүү яг энийг хийхгүй бол болохгүй. Яг энийг би хий дуусгах ёстой. Итэр гэж бодсноороо хүүхд жижигхэн төлгөө багнасны хүүхдэд мэдээ тохирцол гэрийн даалгавар өгсөн байгаа шүү. Тэрийгээ хийгээд дуусна гэдэг чинь хариуцлага үлдээд байгаа байхгүй юу? Тэгээд зэрэг амжилт нь төрнө гэдэг чинь өдөр мэс хайсыг төрөхтэй болно гэхээс илүү хоёр хуудас бичиж дуусгаараа гэж багшийн хэлсэн бол хоёр хуудасаа бичиж дуусна гэдэг нь тухайн үед жижигэн амжилт. Тэг тингэж ингэж амжилт ингэж ингэж явхад хариуцлагатай өөрөөсөө багаас хариуцлага суулгаад энэ суугаад байна гэдэг л амжилт байхгүй юу. Түүнээс биш ингээд тэр амжилтууд өөртөнд суусан тэр өөртөнд бинт нь хэвссэн хариуцлага том болоод ажил дээр гарахад амжилттай явахын их үсэр болж байгаа байхгүй. Түүнээс чи зүгээр гэрийнхээ даалгавар хийдэг го муу сурж ирсэн тийм мэтийн улсууд нэг их амжилттай явж байгаа нь хавар. Манай ингээм муу сурдаг байсан хүмүүс одоо сайн яваад онц сурдууд нь муу явж байгаа гэдэг боловч тэр муу сурдгууд чи яагаад сайн яваа гэхээр зэр цайгуура жижигхэн ч гэсэн амьдралын ухаан юу гэдэс юм гэрийнхээ хүмүүжлэл олцол байсан байхгүй тийм учраас бас яг бизнес нь амжилттай байж бас болно шүү дээ. На тийм байга. А хоёрт ерөөсөөл одоо би ингээд өвний нутагт ажил хийж гээ. Би төгсөөч гэсэн Монголд ажил хийж гээсэн тий ингээд ерөөсөө хүн ажлыг голохгүй яг тэр барьж явсан ажлаа л яг зуралдаан яг тэрнийхээ төлөө тэмцэл ажиллаад байхад тэгэл тэр бол амжилттай хүрнэ. Их баг гэлгүйгээр сая сая төөрөгтөө түмтэн компани захирал болдоггүй маа гэлэрхэд өөрийнхөө амьдралыг пот хэдл аваа явчих. Үр хүүхдээч тэр эхнэрээч тэр амьдралаа хүний нүдэнд доош нь оруулчихгүй. Хүний нүд бол хамаагүй штэ. Бисний нүдэнд нэг хэр амьдрах нь хамаагүй. Өөртөө сэтгэл зүрхээрээ амьдрал нь доош орчихгүй амьдралаад өөрийнхөө амьдралыг пот хэдээр аваа явчих гэх амжилт байхгүй юу? Тэрийг л амжилт гэдэг тий. Тэрнээс үүш ингээд заавал бүгд компани захирал болдог ч юм уу. Бүгдээрээ Ferrari унаж байдаг юм уу? А тэгээд хүүхдүүд нь ирүүлж зарвал хүүхдүүдээ өсөж боож байгаа яг дэрэгдээс нь хажуунаас нь хараад илүү бүтэн байх л яг амьдралын амжилт. Тэрнээс үүш хүмүүс яг тэрэн дээр залж жоохон төөрөгдөд байгаа юм шиг байна тий. Амар хүмүүнг очоод бизнес. Тий, бизнес хийгээл тэгэл би амжилтанд хүрэлээ мөрлөөгээ. Ерөөсөө амжилт гэдэг бол олон янз байгаа байхгүй тайлбар харах өнцгөөс хар болоод байгаа байхгүй чи нөтэй ингээд оюун билэг одоо юуг амжилт гэж харах уу а тэр би юу амжилт гэж харах уу гэдгээсэл болоод байгаа байхгүй юу тийм А тэгээд тэр бага насны хүүхдүүдэд 10 жилийн хүүхдүүдийн уралдаан тэмцээний 20 морин метр гэдэг бол надад бас л яхаа өчир тутагталтай харамсалтай санагдсан. Хүүхдүүд уралдаан тэмцээнд орсноороо өөр өөртөө хариуцлагатай нийгэм сурч үлдэхээс гадна өөр бусад найзуудтай уулз авдаг байхгүй юу? Нэг ижилхэн уралдаанд орохоор нэг ижилхэн зүйл сонирхлыг найзуудтай олж авч тэрвэрэ параг зүс тэрвэрэ ингээд цог хөвжөөд юм хийх амжилттай ажиллахын эхлэл болчих жоо байхгүй юу? Тэ уу яг ингээд нөгөө тэр утгаар нь би яс би тэрийг бас бодохгүй ингээд утсаахгүй ингээд нөгөө анги дотор нь ингээд хооронд нь өрсөлдүүлээл те ингээд байх ш. А тэрнээс биш гадуурх бусад сургуульч гэдэг юм гадуурх том том одоо те
аудишн юунууд бол байх ёстой юм бэ л гэдэг юм. Ижилхэн сонирхолтой, ижилхэн юуг байх. Одоо жишээлбэл энэ ардаа спи эстрадын дуучин гэдэг уралдаанд дуу дуудах сонирхолтой хүмүүс орж байгаа. А тэр тэмцээнд орсноороо би үнэтэйгээ танилцаад өөр сургууль өөр а тэгээд би үнэтэйгээ танилцаад ирэхээр дуугаа солилцдог, хөгжмөө солилцдог, панорамаа сольждуулдаг, хоорондоо жижигхан хамтлаг болдог. Ингэж ингэж хөгжиж байгаа аахгүй юу? Тийм шүү дээ. Одоо чи яг тийх ухаа учраас надад болох хүслийг тэргээл ингэ. Тийм, надад болох хүслийг чи тэмцэнээс чи айваа одоо хүмүүс бүжиг хамтлагууд. Одоо энэ нөгөө нэг нөгөө дээр үеиг шиг ингэ том том групп хамтлагууд бэндүүд гарч ирч чадахгүй байгаанууд нь энэ тэмцээнүүд бүгд байха болцсон учраас хүмүүс нь ингэ нэгдэж чадахгүй байгаад байгаа юм болов уу. Танилцж нөгөө хамтлаг болж найз нэг олж чадахгүй болохгүй. За би одоо ч ингэдэ бараг дуусгая та тийм. Амьдралын нөгөө нэг сүйд нь хандаж хэлэх юм уу мод гэсэн асуулттэй. Одоо манай үзэгчдэд үгүй эсвэл энэ ээжэс нэг юм л юм асуух гэсэн. Одоо ингэдэ та бит хоёр за бит хоёр залуу гэр бүлүүдэд зориулж та юу гэж хэлмээр бид тэр юу захимаар вэ? За миний хүүхдүүд тэгэрэ ингэрэ гэх. За ингэж тийм байна. За би одоо өнөөдрийг хүртлэх өндөрлөг дээрээс өдр гэж хэлэхэд би бол сургууль хөгжүүлэгч биш. Жирийн нэгэн тий ээж, жирийн нэгэн эмэгтэй. Гэхдээ 50 гаруй жилийн амьдралын одоо мэдээж надад туусан амьдралын туршлага гэж байгаа. А тэгэхээр зэрэг энэ дээрээ сандаж юу хэлэх гэдэг нөхөө зэрэг зөвхөн тайрт хандаж хэлэхэд яг тайртай ижилхэн залуу гэр бүлүүд яг хөө гэрэлж амжаагүй одоо туу манай охин шиг гэдэг ийм улсууд бол байгаа штэ энэ дээр хандаж хэлэхэд юу ч хэлэхгүй зэрэг хүн энэ ардаа хамгийн гол нь бивэнтэ одоо сэтгэлийн дэм өгөн гэдэг бол хүн ганцаа зовсон зүдэрсэн үед бол хүн яаж ичаа сэтгэлийн дэм болгоод авчдаг юм байна. А яг нэг баярлсан баяр цэнгэл на юу болсон үед бол хэцүү. А тэгэхээр зэр таяр маань яаж амьдраарэ гэж хэлэх гэдэг нь үг тэгэхээр зэр би виндэ сэтгэлийн дэм өгөх хүн юугаар дутдаггүй гэхээр зэр төвшиж ойлох мөрөөр дутдаг. Тэгэхээр зэр би виндэ сэтгэлийн дэм өгөх би энийг хэцүү үед нь жаргалтай үед нь сэтгэлдээ нээгээд донгоолгоод яриад төвшөөд загасчих төвшөөд ингээд наалтчих мөрөн болж яваарэ гэж хэлэх гэдэг байна. Тэгэхээр зэр хүн бол би виндэ сэтгэлийн дэм өгөх сайхан үг хэлэхээсээ гадна сайхан гэд би виндэ тулаа төвшөөд явших сайхан халуун дулаан мөрөн болж амьдраарай. Тэгээ энийг бол аягүй сайн ойлгож өргөн хүрээтэй үг учраас нэг сайн ойлгож амьдраарай гэж захих гэдэг юм. За. За одоо бороо орхосон юм та гяс. Энэ дагнаад авчихсан бэлгөөг дуусгах. Дагнаад ингээд туул таавар бэлэг өгөөрэй гэж хэлсэн учраас. Яагаад вэ? Нэг сар хүрсэн өдрийн үлдээд. Одоо тэгэл давраад яаж сар болгон танаас гэхээр. Ингээд энэ ардаа яг эко материал нь эко энэ яг нэг сар хүрсэн дагнаад. Зиа. 06 сард нь хэрэгсэн. Ингээд аяг. Оо за баярлаа. За туулаа. Бидний ч дамжуулсан шүү. За орё. За.